Sanatla bir şey diyeceğim biraz. Sanatla ne harcınca da çoğunu bir şey diyeceğim. Bir yürün oldu. O şey ki niye asıl romana hem tavşırkara sıkı tavşırdı. Bir tavşırdı bas. Önce esrahtara sıkı bir şey sordu. Yürü bayağıdı hon aşkırdı. Her gittik. Yokun sürgeydi. İyiyim tersi bastı bir baktı. Sonuçta şara soğadı dedik. Эсвэл сүйтгэд байдаг биш. Зөв эргэлтэнд орулдаг, зөв цаг үед насгиж чаддаг байсан. Усны төлбөрийг нийтэн тогтоо нэмэгдүүлэх гэж ярьж байна. Энэ бол бас бодлоготой асуудал. Өнөөдөр тэр төлбөрийг төлөх чадвартай иргэн маань хэлвэлээ. Энэ усыг ямар зорилгоор ашиглаж байна, тийм ээ? Бизнесийн зорилгоор уу, хувийн хэрэгцээнд дээр үү? Малчин хүн жишээ нь 1000 малтай малчин хүн одоо Эмч усны хэмжээгээр төлбөр төлөвлөвөл яа тооцох вэ? Хэдий төлөх вэ? Тэр хүн чадамж нь ямар байна? Малчин хүний одоо нэмэгдсэн өртөө бий болгодог ашигтай ажилтай тэр болцоо болон чинь тэрийн зүгээс дэмжиж бий болгож махсуугийн ашигт одоо ноос ноолуурын өндөр хүнтэй борлуулдаг тийм боломж өгч чадлаа уугүй юу гэх мэтчлэн олон асуудлууд бид нарт хэвчтэй. Ер нь бол Улаанбаатар хотод нийслэлийн хувьд ихний ээлжинд аваад үзэхэд Улаанбаатар хотын агаарын бохирдол маш их боллоо. Өнөөдөр үндэсний аюулгүй байдлын хэмжээнд хүрдээ гэж ярьж байгаа бол сандыг байгаа. Энэ бол бидний нүдэнд харагдаж хүмүүс ажиглагдаж байгаа нэг хэсэг юм. Нөгөө талд нь Улаанбаатар хотын усны хэрэглээ ямар байгаа билээ? Хөрсөөрөө дамжуулж усаа бохирдуулах үйл ажиллагаа яаж явагдаж байгаа билээ? Өнөөдөр гэр хорооллын дор хичнээн нойл ухаж одоо гашаандаа нойл ухах газаргүй болсон айлууд маш олон байна. Хамгийн дэмжээс эхлээд битүү нойл ухаад бөгдөөд нойл ухаад бөгдөөд байсан. Тэр дор байгаа тэр их бохир хайчих уу? Хөрсөндөө шингэн, хур барууны усаар угаагдаад хайчих уу? Газрын гүний устай нийлэн, түүнийгээ бид нар эргүүлээд хэрэглэж байгаа. Тэгэхээр утааны асуудал Улаанбаатар хотын хүн амын одоо төвлөрсөлтөй холбоотой асуудлыг бид нар эдийн засгийн зохицуулалтаар шийдэх юм руу бас бодох ёстой юм аа. Үүнтэй усны бодлогыг бас уйлдуулах хэрэгтэй байна гэж боддог. Тугайл бол Улаанбаатар хотод амьдарч байгаа хүмүүст 5-6 дугаар цахилгаан станц бариад бараг үнгүй эрчим хүчээр гэрийн халаан эски барьж одоо үнгүй бараг эскигээр гэрийн дулаалуулж дулаахан амьдруулна. Дэлхийн банкны одоо би мэдээ 96 оноос намайг дэд үтсийн хөвлийн сайдад юу дэд үтсийн хөвлийн амд ажиллаж байхад Дэлхийн банк утаагүй зуух гэж юм хийлээ хийчлээ гэд бийсэн. Өнөөдөр бас тэр саналаа тавьж байгаа. Тэгэхээр энэ бүгдийг ингэж шийдэж чадахгүй юу? Бид нар эдийн засгийн механизмаар шийдэх хэрэгтэй. Өнөөдөр Улаанбаатар хотод хүн амын маань бараг 50% төвлөрч байна. Албан болон албан тушаал. Бид нар орон нутгад ажиллаж амьдрах хүмүүст тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлэх хэрэгтэй. Тэнд ажилласан хүмүүс. Өнөөдөр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан гэдэг 30-40 тэрбум төгрөг жил батчихга мөнгөнөөс Хоолтай аймагт очиод амьдарч байгаа хүнд магадгүй өрхийн амбал болгон 500 мянган төгрөгийн жижиг дунд үйлдвэрлэлийн зээл авах эрх олгоод нүүлгээд хүргээд өгчих юм бол тэр хүн Улаанбаатар хотод агаар бохирдуулж, хөрс бохирдуулж, Улаанбаатар хотын ачааллыг нэмэгдүүлж, ажилгүй амьдарч байгаа оронд орон нутгад очиод ажилтаа сайхан амьдраад эрүүл агаар байгаль орчин бохирдуулахгүй тэгээд ажлын байр бий болгоод амьдралаа сайжруулад аюул давхар төлөх бол төлөгч болох энэ боломж боломжийг бүрдүүлэх хэрэгтэй гэж. Тэгэхээр энэ усны бодлого бол бас өмнөний дэмжсэн бодлого бас уйлдж явах хэрэгтэй юм аа. Тэгэхээр энэ бодлогуудыг иж бүрнээр нь бид нар төрийн бодлого болгож хэрэгжүүлэх хэрэгтэй гэж нэг санаа байна. Түүнээс ш одоо усны хураамжийг нэмэгдүүлэх хэрэгтэй гэж жигд асуудлыг шийднэ гэдэг хэлэх юм бол олон асуудал байна. Тухайлбал малын хөлийн дотор гэж ямиг орон нутгад одоо мач төлж байгаа тийм ээ. Энэ дотор чинь усны ус ашигласны төлбөр орцсон л явж явах хэрэгтэй багхгүй. Явж байгаа ба гэж ойлгож байгаа. А зөвөр энэний үн энэ хэмжээ ямар байх вэ гэдгийг бодох хэрэгтэй. Дээрээс нь технологийн ашиглаж байгаа технологийн дагуу ашиг олохын төлөө ашиглаж байгаа усны үнийг ямар байх вэ гэдгийг тусдаа бидний салууд үзэх хэрэгтэй. Би амьд жишээ хэлэхэд одоо манай усны газрынхан сууж байгаа хүмүүс мэдж байгаа. Одоо манай Чагнагаа бид нар явж байхад Өвөрхангай аймгийн Баталцын суманд хашуурт хийсэн байгаа тийм ээ. Хашуурт компани жилдээ нэг уулын амыг тэр чигээр нь ухаад эргүүлсэд их хэмжээний алт холбоосны төлөө 3 сая төгрөгийн усны төлбөр төлсөн байсан. Тийм ээ. Тэгэхэд Эрдэнэбаатар байгаль орчны сайд байсан. Бидэн цог явж ирсэн. Хин одоо ерөнхийлөгчийн хамгийн газар байгаа сайд чи юм лээ. Гэрд соёлын сайд тэр утга уу. Ингээд сайд нар явж байгаа газар дээр нөө ИПУПА энэ ч одоо юу гэсэн үү 3 сая төгрөг гэж явсан. Тэгэл тэрнээс хойш арга хэмжээ болоогүй. Тэгэхэд засаг дарга хийгээд тэр тарифыг тогтоож өгсөн нөхөр дараагийн сонгуулиар нь шөнө цагаан машинтай усууд Улаанбаатар мөнгө тараагаад дахиад засаг дарга болчихсон шүү.
Ягаад гэвэл тэр компанид байд юм уу хэн нэгэн хүнд тэр засаг дарга байх нь хэрэгтэй байсан байхгүй юу? Ягаад бол 3 сая төгрөгс жилдээ төлж болдог. Усны ашигласан төлбөр төлөө. Би баг ихлээд хитэн тэг андуурсан байх гэж бодож байсан. Бид нар явж байсан. Олон нийтийн байгууллагуудтай хамтраад явж байсан. Үнэхээр энэ орон нутгад амьдрал иймэрхүү байгаад байна. Тэр үсрээ саяын дээр байсан усны нөөцийг хамгаалах нөхөн сэргээ хяналт тавихад иргэдийн оролцоог нэмэгдүүлье гэж. Тэр улсын хурал ер нь одоо энэ олон нийтийн байгууллагууд хамтраад иргэдийн энэ талаар мэдээлэлтэй болох, мэдлэгтэй болох ус гэж юу юм, хиний өмч юм, ямар хууль эрхсэн орчинд үүнийг ашигладыг, хин шийддгийг, миний оролцоо ямар байх ёстой юм, миний хойч үед энэ усыг буруу зүг ашигласнараа ямар муу нөлөө байх юм гэдэг чиглэлээр бид нар ахиу ажиллахын зүйтэй бол өсөлийг сандраа. Улсын хурлын гишүүдийн зүгээс орон нутгад очихоор ярьдаг нэг зүйл ард түмэн амьдрал хүнд байна, хэцүү байна, ядарч чинь хоол өсөхөөс илүү Монгол орны байгаль экологийг цаашд анхаарах. Одоо энэ том байгууллагч гэрээ хэлтсэрүүдийн төвшөнд асуудлыг хэрхэн яаж шийдэж байгаа талаар тийм л зүйлд л ард түмэн өнөөдөр санаа их зовдөг болсон. Тийм учраас бид нар энэ бодлын хүрээнд бид нар хамтдаа хамгийн эхлээд анхан шатнаас эхлээд ард түмэндээ зөв мэдээлэл өгөх. Тэр хүний эрх мэдлийг зөв ойлгох. Тэр хүний нийгэмд орох оролцоог нэмэгдүүлэх. Тэр хүмүүс орон шатнд өөрсдийнхөө санал бодлыг илэрхийлдэг байх. Сайн манай миний хүртэл үг хэлсэн хүмүүс зарим нь ард түмэн шийддэг байх нь бараг буруу байх. Тэр улсын хурлын дээр байгууллага байгаа тэр шийдэх хэрэгтэй байх гэсэн санаа хэлчих шиг байна. Байгууллага хаана байх гол нь А тэнд өнөөдөр үндсэн хуулиар болгоцсон эрхийн дагуу иргэн хүний дуу хоолой, иргэн хүний үг тэр орон нутгад амьдарч байгаа хүмүүсийн санал бодлол давуу эрхтэй байх тэр болцоо боломжийг бүрдүүлэх төлөө бид нар хамтдаа ажиллах ёстой гэсэн юм саналтай байгаа. Энэ бол миний иргэн Батхуугийн байсуур би улсын хурал 76 гишүү асуудлыг олон хороо шийддэг. Гэхдээ энэ бол миний улсын хурал дээр хувь хүний хувьд гишүүний хувьд барих байр суурь үнэтлээ юм гэдэг нь би санал хэлмээрэн. Тэгэхээр энэ дээр бүгдээрээ өнөөдөр энэ хэлцэж байгаа асуудал ийм эцсийн тодорхой чиглэл хамтлагууд гарч бидний хамтын ажиллагаа бүхэн шатндаа хамтарч нэгдэж нэг ойлголцлын дор ажиллах тэр болцоо бол бүрдэх байгаа. Энэ шийдвэрийг одоо бид нэр хамтдаа гаргахын зүйтэй гэсэн юм бодолтой байна. Тэгээ ер нь бол арга хэмжээ болоод асуудал яриад бид нар орхидаг биш. Түүний дараа түүнийг хэрэгжүүлэхэд хамтарч ажиллах тэр бүтцийн хэмээ болох зүйтэй байх гэж тодорхой бүтцээр засгийн газарт ямар бүтцээр хэн хариуцж ажиллах ёстой юм. Өнөөдөр энэ арга хэмжээнд оролцож санал бодлоо илэрхийлж байгаа энэ хамт олноос улсын хурлтаа ямар бүтцээр хинээ дамжуулж яаж оролцож яаж ажиллах ёстой юм гэдэг тэр бүтцээ эхлээд хийж явах ёстой. Магадгүй тэр бүтцээ дамжаа дараа нь ийм арга хэмжээнүүд олон арга зохион байгуулагдаж санал бодлоо солилцож зарим асуудлаар шаардлагатай гэж үзвэл ард түмний эрхшгийн үндсэн асуудлаар бүх ард түмний санал асуулах хэлбэрээр ч гэсэн зохион байгуулагдах хэлбэрлүү явуулах тэр болцоо боломжууд цаашдаа өргөн нэлттэй байх ёстой гэж бодож байгаа. Сайн чагнаагүй надад нэг зүйлдээ талархаж хэлж байгаа. Улсын хурлын нэгэн тухай хуулинд байнгын хороо дэд хороо доор асуудал хэлцэхдээ тэр олон нийтийн байгууллагын хамтын ажиллагааг идэвхжүүлэхийн тулд олон нийтийн үндсэн санаачлалаар байгуулагдсан байгууллагууд сонсголт тавих мэдээлэл хийх тэр болцоо боломжоор бид нар хангаж өгсөн. Шинэ нэгэн тухай хуулиар тэр хуулийн энэ болцоо боломжоо бас та бүхэн маань бид бүхэн маань хамтдаа өргөн ашиглах болцоо боломж байгаа шүү гэдгийг бас та бүхэн хэлж байгаа. Ингээд амжилт хүсье. Сайн сайхан үргэлж.